Даяар өвлийн бэлтгэл ажлаа яаравчлахын зэрэгцээ нийслэлийн удирдлагууд агаарын бохирдлыг бууруулах ажлын төсвийг хөндөж хэлэлцсэн байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжид хурлаар 2018-19 оны төсөвт нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг хэлэлцлээ. Ингээдтэй агаарын бохирдол бууруулах ажлын төсвийг нэмэх шаардлагатай гэсэн саналыг тэргүүлэгчд гаргаж байна. 2017 оны нийслэлийн төсвийн орлого 23 тэрбум төгрөгөөр давжээ. Энэ давсан орлогыг 2018 оны нийслэлийн төсөвт шилжүүлж, шаардлагатай төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажилд зарцуулах хэрэгтэй гэсэн санал хуралдааны үеэр гарч байлаа. Нийслэлээс агаарын бохирдлыг бууруулах мастер төлөвлөгөө баталсан, үүний дагуу энэ жил хэд хэдэн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болжээ. Төсөв мөнгөний асуудлаас болж гацаанд ороод байгаа хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхийн тулд дээр хөрөнгийг зарцуулна гэсэн юм. Утааны агаарын бохирдлыг бууруулах мастер төлөвлөгөөг нийслэлээс батлаад хэрэгжүүлээд ажиллаад явж байгаа. Засгийн газрын бодлого шийдвэртээ уялдуулад зарим ажлууд хийгдээд явж байгаа. Ирэх оноос эхлэн түүхийн нүрсийг худалдан борлуулахыг хориглож утаагүй түлш үйлдвэрлэх үйлдвэрийг ашиглалтанд оруулна. Агаарын бохирдлыг бууруулахын тулд хийж хэрэгжүүлэхээр жагсаасан олон ажил бий. Хамгийн гол нь төсөн мөнгөндөө баригдахгүйгээр үр дүнгээ өгөх ажлыг хийх шаардлагатай гэж үзэж байна. Тухайн одоо энэ сар дээр 2019 оны төсвийн одоо төслүүд одоо өргөн баригдаад эхлэн энэ үеэр одоо нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч нар босод одоо их хурлын гишүүд бас байгууллагуудаас ирсэн саналууд бол одоо базагтаад бол одоо боогдоод явж байгаа бах. Тэн дээр харин бүгдээр харин саналуудаа одоо сайжруулж хэвтий. Тэргүүлэгчдийн хуралдаанаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид бус хурлын төвийг батллаа. Ээлжид бус хурал ирэх сарын 17-нд гэж зарлаад байсан ч тэргүүлэгчдийн саналаар хурлын төвийг наашлуулж ирэх сарын 14 болголоо. Ээлжид бус хуралдаанаар нийслэлийн худалдаа үйлчилгээний нийтлэг журам болоод бусад асуудлыг хилэлцэж шийдвэрлэх юм байна. Иргэдийн хурлын ээлжид бус хуралдааныг 17-нд зарлална гэж одоо энэ тогтоолын төсөл дээр байна. Тэгэхээр энийг бол бас наашлуулах хэрэгтэй болоо. 13-14-нд хуралдаад явах бол бид нар бас дараагийнхаа ээлжид хуралдаантайгаа бас нэг 15 өдрийн зайтайгаар явах зүйтэй болов уу гэсэн саналтай. Нийгмийн бодлого хороогоор ерөнхийдөө энэ нийтлэг үйлчлэгээний журам орсон. Тэгэл манай одоо хорооны төлөөлөгчдийн ихэнх 100% саналаар энэ журмыг дахин боловсруулж ажиллаад эргэж одоо тэргүүлэгчтэй хурал бол нийгмийн бодлого хороонд оруулах ийм шийдвэр гарсан. Энэ удаагийн хуралдаанаар дээрх асуудлуудаас гадна хөрөнгө бүртгэх, барилга байгууламжийг шилжүүлэх тухай зэрэг нийт 6 асуудлыг хилэлцэж шийдвэрлэлээ. Улс орны